аймгийн гендрийн салбар хороо үзүүлж байна. За гендрийн шинж ойлголтыг өөрчлөх иргэдэд асан гендер гэж юу юм бэ? Амьдрал дээр яаж тохиолдсон юм гэдэг энэ гендрийн сурах контентуудыг бид бүхэн тааханд хүргэж байгаа. За энэ хоёрдугаар контентод болохоор бид гэр бүл гэдэг юм маш гоё нэртэй юм контентыг бодлох гэж байгаа. Энэ ямар ч таа гэхээр ер нь ингээд нүүдэлчин монголчуудын одоо хамгийн том хавьд манай гэр байдаг тийм ээ. Тэгэхээр гэрийн одоо хоёр юм тулгуур баг нь бодвол яг тулгуур багныг манай монголчууд айл гэрийн эхнэр нөхөр хос одоо хос зарим хүмүүстэйгээ болоод жишиж ирдэг тийм үү. Тэгэхээр энэ багна гэдэг маань одоо ямар учиртай та бүхэн маань гэж байгаа гэрийн одоо энэ багна ижлэхэн юм ачаа өрөөж ижлэхэн юм гизүүртэй байх юм бол одоо гэрмэн бас сайхан бат бөх байдаг тийм. Үүнтэй ижлэхэн гэр бүлийн эхнэр нөхөр хоёр илүү одоо өөртөө энийг ойлгоод одоо үүрэг хариуцлага нь ижлэхэн байх юм бол энэ гэр бүлийн одоо тийм ээ бат бөх одоо цаашдын одоо энэ амьдралын одоо хэмжээ тийм ээ энэ маань одоо маш нөлөөлдөг гэдэг таахан харуулж өгсөн. За манай энэ онцгой хосуудын маань бас хувь залуу хосууд дундас насны хосууд гэдэг маш олон янзын одоо ажил мэргэжлийн хосууд байна. Тэгэхээр энэ бүхэнд маань энэ гэр бүлийн харилцаанд эхнэр нөхрийн үүрэг ямар байдаг тийм ээ хүүхдийн хүмүүсийн хувьд яг ямар үүрэгтэй гэдгийг энэ одоо хосуудын маань ярианаас энэ видео контентыг та бүхэнд хүргэх гэсэн юм аа. Аймгийн гендрийн салбар хороо үзүүлж байна. Одоо хамтаага 2016 онд анх ховдод оюутан болж ирээд анх танайгаа харж байлаа. Ямар хөөрхөн сэргэлөөхөн бэ гэж хардсан. Хэлэх үггүй болтлоо ерөнд орж ирсэн. Тэгээд хэлж чадахгүй нийлээ удаа твдэж бол бас нийлээ явж байлаа. Тэгээд хайртай харьгаа одоо үерх санал тавиад тэгээд үерхээр бид хоёрын одоо жилийн өнгөрөөд хэдхэн он жин одоо тэгээд нэг жилийн хугацаанд бол бас нэлээд олон зүйлийг бол хамтдаа туулсан байна. Анх 2008 онд манай нэг одоо хожоо өнгөр гэж үдэн штэ. Тэрний урт нэг PC үйдгээс аахгүй. Тэнд тэрийг анх шалж танилцж манай мэдээлэлтэй ажиллаж ирсэн. Хараад ерөнхийдөө тоглож байхдаа нэг тоглоомд анхаарал татахгүй юм байж байгаа бид байнга гүйттэй гэдэг байсан юм уу. Яг тэр үеэс ингээд хүний сүсгний татна гэж үзсэн нэг өөрөө их хүн сонин орон зай руугаар ингээд татчихжээ. Хайрынхаа бол энэ дүлгөөн даруухан юм гой намтай төрхөнд татчихжээ. Өөрөө болохоор нэг юм сэргэлэн төрлийн хүн болохоор ийм гой намтай ингээд дүлгөөхөн харцтай тэр зам юунд нь татчихжээ. Хаалны араас нэг толгой цохиж гарч ирсэн ээ. Өөртөө чинь танилцаж болох уу гээл. Тэгэл анх танилцчихсан. Тэгэл нэг дугаар маараас танилцсан. Найзгаа төрсөн үед танилцчихсан. Тэгээд тэрний дараа за тэр үеч одоо утас мурц гэж юм байсан биш. Тэгэл хаяна сургууль дээр нэг 3 дахь курсын оюутан байсан. Тэгээд сургууль дээр нь очиж уулзал. Тэгээд уулзчихвал танилцал. Танайхаа ямар үйлдэл хамгийн их баярлдаг вэ гэж зэрэг одоо урлагийн бид нар чинь тий одоо хөдөө гадаа хот хүрээ байнга ингэ тоглолтоор явна одоо өглөөрөө бүгдээ суулгах юм оройд ч гэхэд халуун хоол тий тэр үеийн үр хүүхдүүд юм байна. Асраад хамгаалаад тийм хараад халуун гэдэг юм. Би одоо ингээд энэ бол хүүхдээ хараад гэртээ байж байгаа. Тэгэхээр ингээ хаяаны найзтайгаа гарах ч юм уу жишээ яваад ирэх хооронд маань гэрээ зинтэл цэвэрлээд айгуу гой хоол хийсэн байдаг байхгүй. Тэгээл тэрмүүд ингээл орж хаяг үзээ сайлаа гэж огтдаг. Тэнд нь бүр амар ингээл баярлсан юм байна. Тэгээл өнгөрөө явдаг ч юм уу тий. Энд нь би айгуу их баярлдаг. Би бол өөрөө амар эрхлэх дуртай хүн. Намайг эрхлүүлэх болгонд нь би баярлдаг. Хоёр жирэмсэн төрсөн хүн болоо бас жирэмсэн хүн гэдэг чинь бас гам барих юм тий айгүй шаардлагатай манай хүн тухайд жирэмсэн байж байгаа төрхийн хүн гэж тоноос гэхээр нөгөө хатуурал гэдэг юм гэж чинь айгүй хүнд.
тэр бүхэнд найз олох хөдөлгөөнийг нь багасгаж өөрөө ордоор нь орж одоо ажлын хөнгөвчлж хийх байх. Одоо цайны цаг болж жоохон цайны цаг арай болов гэж дотор одоо жишээ нь юу гэдэг дэлхийн хугацаа гадуур нөндөө өмсөж юм уу дэлхийн хугацаа дотор өмсөж алкогол газ одоо даав хүүхд даавга хоол хийх ажлуудыг ялцуулах гэдэг. Жирэмсэн үед чинь миний хүлэн шүрмэс амар үүддэгээс аахгүй. Тэгээ шүүн унтж байгаа хайраа хүлэн шүрмэстээ танаа бариад үгүй шүүн. Хамаагүй дуудаад хөлөө барилдаг байсан. За миний хувьд бол анхны жилдээ багшилж байгаа багш хүн. Тэгээд миний хайрын хувьд болохоор надаас нэг жилээр илүү багшилсан, надаас илүү туршлагатай хүн. Тийм болохоор миний нөгөө нэг мэдхгүй чадахгүй зүйлд их тусалдаг өө. Нэг арай илүү амис хэлсэн нэр гэдэг. Тэгээд миний хайрын хувьд болохоор яадаг лээ. За миний хувьд бол болохоор тэгээд за хайраасаа юунд тусламж авах юм гэхээр ер нь тэгээд энэ юм зүйлийг ингээд шийдвэр гаргах тэгээд ямар нэгэн зүйлийг сонголт хийх тал дээр бол айгүй их зөвлөгөө өгдөг нь яаж одоо за миний одоо хувцас ингээ өмсч за үсээ одоо ингээ янзлах гэдэг юм одоо надаа нөгөө гоозой талаас одоо айгүй их зөвлөгөө өгдөг л дээ. Тэгээ бид хоёр болохоор яг ингээд гэрээ ажлыг нэгэндээ тусалж хийдэг. Одоо энэ манай нөхөр надад туслах биш, би нөхөртөө туслах биш. Яг ингээд хамжиж ингэж хийдэг. Аймгийн гендрийн салбар хороо үзүүлж байна. За миний хэлж ер нь нөгөө нулимс их ойрхонтой ер нь амархан их гомддог. Тэгээд ер нь жоохон тийм дүрс гэсэн зан аашдаг юм. Тэгээд энэ сэтгэлээр унтсан одоо гомдсон үед нь бол аль болох тэгээд нэг чимээгүйхэн шиг араас нь ингээд тэрэл байгаад тэр хэсэг хугацааны дараа ингээд тайхраад уурнууд гацдаг. Ер нь тэгж дараадаг байдаг. Тэгээд хамттай юм авч ирнэ. Би болохоор гой хоол хийж өгдөг. Манай хүн миний цэвэнд амар их дуртай. Тэгээд дандаа надаас ингээд 7 хоногийн бараг 7 өдөр цэвэн хийхийг хүсдэг. Намайг цэвэн хийлэхийг хүсдэг надаар. Тийм болохоор тэгэл ууралсан гомцсон үед нь цэвэн л хийж өгдөг дөө. Тэрэ. Тэ. Тэгэхээр энэ дээр нэг зарчилтай. Ерөнхийдөө хүүхдийнхээ өөрөө юу сонгомоор байна, юугаа хөгжүүлж яаж явмаар байна энд нь огт нөлөөлөхгүй гэсэн байдал та. Дайс бас ханддаг гэх юм шиг байна. Хүүхд өөрөө юу хийж яаж хөгжүүлж байна. Одоохно манай охин ч даавга зугаад бүжигчин болно л гээгүй байгаа шүү. Тэгээд яг бүжигчин болоо хүүшүү нэг ихний бүжигчин дайж игээд. Тэгээд хэлж байгаа зураг нэг юм байг. Яг хүүхдүүдээ бол яг тэр юм мэрэгжил сонг гэж бол эцгийн өөс бол за чи яг тийм мэрэгжилтэй болов шүү, ийм мэрэгжилтэй болов шүү гэж бол тулгуун шаардж ингэдэггүй. Яг хоо миний ажил мэрэгжлийн онцлогтой холбоотой эсвэл надаас үлгэр дуурайл авд юм. Манай хүүхд банд бол би цагтаа болно гэдэг. Гэтэ миний хүчээ заавал цагтаа болох албагүй. Чи яг өөрийнхөө сонгосон мэрэгчлээ өөрөө сонг гэсэн тийм зарчим байж явдаг даа. Тэгээд өөрөө бол цагдаа болно гэж эсвэл IT инженер болно гэж. Ер нь одоо яг сардвар яг одоо яг тэр ингээд бол нэг мэрэгжлийн юм дээр өөрөө тогтож нэг шийдвэр гаргаж бол юу аагагүй. Тэгээд яг өөрөө болох төр бол ингээд янз янзын мэрэгжил би юм болчихвол яах вэ? Тийм мэрэгчлээ болчихвол яах вэ гэсэн тийм их юм байна. Миний хүч өөрөө бодож байгаа ямар мэрэгчлээ болох чи өөрөөсөө аавж байна. Чиний сонгосон сонголтыг бол өнддгийг дэмжинэ л гэж. Тэгэхээр би бол хоёр хүүхдээ айл болох нэг мэрэгжил биш. Миний хүүд яг нэг тийм давуу чанар байна. Чам бусдаас давуу нэг тийм чанар байна гэж зөвлөдөг. Тэгэхээр яг тэр хоёр хүүхд чинь тийм байна уу ээжийг нэр тийм биш үү ээжийг гэл манай охин бол тийм нэг зураг мураг эдитлэх барих тийм юм ингээд хийгээл суугаал ингээд чимээгүй тэгээд миний охин зураг ямар мундаг янзлт юм бэ гэл тийм байна уу ээж би тэгвэл IT дизайн болчтой билүү гээл тэгдэг ч юм уу те тэгэл яг нэг тиймэрхүү давуу чанаруудыг илүү өөрсдөд нь хилдэг. Ер нь бол яг тухайн үеийн нөхцөл байдлаас шалтгаалаад хинийх нь одоо нэгний гомдоос нь бол хинийх нь буруу байна. Тэр хүн нь л буулт хийдэг. Тэгэл анх олвол бид хоёр чинь нөгөө хамт амьдраад нэлээ муудалцсан. Тэгээ нөгөө хоёр өөр арын шинтэй хүмүүс болохоор их муудалцсан. Тэгээд одоо бол аргаа болцсон. Намайг бол яг ууралсан үед манай хүн чив чимээгүй байж байгаа л жоохон уур гараад эхлэнгүүд ингээ найрч эхэлдэг. Тэгээд хэд тэгэл ер нь аргаддаг гэх юм уу та.
Тийм. Би ч тэгээд бас амар пост хийж өгдөө шүү дээ. Ууралсан. Зарим үед чинь одоо төрөө намайг гомдооцсон бахад чинь би өөрөө төрөж бод хийж өгч юм уу тийм. Тэрүүгээр хайраа уучлаарай. Гэр бүл босуудын нүд маргаан гаралгүй яг янз янзын юм асуудал бол зөвлөлт юм гардаг л байх. Тэр нүд ч гэсэн аяа гардаг. Тэгээ гарсан тохиолдолд би бол тэгэл би дуу болцдог. Тэгэл хоёулаа зэрэг ингээл уулзах юм бол тэр хэрүүл бол улам л даамж юм. Тийм учраас би бол зүгээр дуу ороод чимэг болцдог. Миний буруу ч зүвч дараа нь би бол уучлаарай гэж танаас уучлалт өгдөг. Манай эхнэр ч гэсэн бас ямар нэг ууж ухаан гэхэл итээсээ яваа. Тэрийн хувьд бол нэг яг өдий болтол бол гарсан бол тийм маргаан заргаан бол нэг яг би бол санахгүй байна. Яг гардаг жоохон. Тэгтээ гарахаараа шууд машин руугаа гарчдаг. Тэгэл гараа игээд нэг хүүхдүүд жоохон байж байгаа. Нэг хүүхдүүдэд тэр байдал хүүхдүүд буруугүй учраас хүүхдийн хажууд тийм байдал үүсэхгүй. Тэгэл машин гараад бол ярина. Тэгэл яг юуг яг чухалчилдаг вэ гэхээр би гэр бүлд болоод за ийм зүйлээс болсон байна. Энэ бол өчүүхэн зүйл байна. Ийм өчүүхэн зүйлээс одоо тэр хөөрхөн хүүхдүүд, тэг хүүхдүүдээр дамжуулаад аав ээжтэйгээ баг нэг гэр бүл шиг амьдардаг учраас аав ээжийнхаа санааг зовоохгүй. Тийм учраас энэ сэдв дээр ахаад юм нуцтай хандъя. Яг тухайн асуудлыг ингээ ярьжээ. Тэгэл овоо осгоогүй шаазгаас авахгүй ийм юм ерөөсөө байж болохгүй шиг гэртгээл нуцтай яриад энд хинч буруугүй хоёлоо юм тэгэл тийм юмыг л чухалчилдаг да.